За өнөөдөр Монгол улсын үндэсний аюулгүй байдал маш хэцүү байдалд байгааг монголчууд, Монголын ард түмэн сайн мэдэх хэрэгтэй байна. Ерөн сөүлэн үед нас барахт маш их байгаа. Бүгд найрамд хятад улсын нэрээр хуучин Улаанбаатар хотын 100 айлд байсан Аршант Сэлбийн гудамжинд амьдарч байсан хятад Монголын нэлсэн хүмүүсүүд Монгол улсын үндэсний аюулгүй байдлыг хорогдох баримт ногдож Монголын ард армийн эрдэмтдийн лабораториор химийн уусмал гаргаж авч монголчуудыг одоо амь насыг бүрлэх алж устгах одоо явдал маш их боллоо. Ер нь Монголын үндэсний аюулгүй байдлын газрын дарга Марс дэврийн эрдэмтнүүд Монгол улсын үндэсний аюулгүй байдлын газрын даргаар ажиллаж байсан Монгол улсын армийн маршал Золтой 1989 оноос 2004 он хүртэл олон улсын инхэн сахилгын үйл ажиллагааг удирдах байсан маршал Дүрийн Эрдэнэтэд ойлгох хэрэгтэй. Энэ хүний хувьд бол Оросын холбооны улсын Москва хотын цэргийн академиг төгссөн маш чухал албан үүрэг, албан тушаалтай хүн гэдгийг ойлгох хэрэгтэй байна. За манай Монголын олон улсын инхэн сахилгын газрын даргаар ажиллаж байсан Марс дүрэн эрдэнэт нь Афганистан, Пакистан, Иран, Иракийн үйл ажиллагаанд инхий сахиулах үйл ажиллагааг цохон байгуулж байсан туршлагатай армийн офицер гэдгийг ойлгох хэрэгтэй байна. За өнөөдөр Марс дүрэн эрдэнэтийн ангид нь хамт сурч байсан хятад хорлиж ирлиж нэртэй Пөрөс Сөрөн, Насан Жаргал, Бат Сайхан гэх мэтчлэн ангийнх нь нилээ хэдэн хүмүүсүүд өнөөдөр хортон сэтгүүл ажиллагаа явуулж байгаа гэдэг ойлгох хэрэгтэй. Тэгээ боёо хочтой бацаахан гэж ярьдаг. Тэр хүн бол өнөөдөр хамгийн аюултай үйл ажиллагаа нь хүмүүсүүдийг олноор устгаж алж байгаа гэдэг ойлгох хэрэгтэй байна. За эдгээр хүмүүсүүдийг ил болгоогүй цагт бид бүхэн хизээч сайхан амьдрах боломж байхгүй гэдгийг ойлгох хэрэгтэй. Өнөөдөр Монгол улсад химийн уусмал түгэж хүн арддаг зочроосоо аюултай үйл ажиллагаа хийж байгаа эдгээр холгооч гэдэг барихгүй бол хэн туртаад нь Монголын ард арим цагдаагийн газрын хувцсан сүлдэд цалинжуулаад байж шүү дээ. Өнөөдөр Марс дүрийн эрдэнэтийн өөрөө маш томоохон компаниудыг удирдах байсан асар их хэмжээний мөнгөийг Монгол Улсын банкнд хадгалуулаад алдчихсан байгаа. За авсан хүн нь болохоор 800 сая тэрбум миллиард долларыг Марс дүрийн эрдэнэтийн ээжих нь төрсөндөө ичин орлогийн том охин бүдэгийн алтан туяа бүдэгийн ганд толго цахин зарцуулж шүү дээ өнөөдөр холгоо хийчихэд. За өнөөдөр Марс дүрийн эрдэнэт олон улсын ихэнх сахилгын газрын даргаар ажиллаж байхад ерөнхий дээд командлагчийн цол өргөлтэй ажиллаж байхад бүдэгийн ганд толго түүний их чинь бүдэгийн алтан цэцэг хуучин нийгмийн аялал хамгаалахын яамд эмч нойр сүлэгч химийн уусмалчин байсан энэ эмч дүрийн мөнх баярын шүүхэн шийдвэрлэх гүйцэтгэх газрын даргаар ажиллаж байх үеийн сул тэмдэг хувцсыг хараад өнөөдөр бүдэгийн ганд тулга дүүдэ өвсөлдсөн байгаа шүү. Хөрс хөрөнгөлөгчийн тангар өрх ёслол дээр хажууд нь байсан офицер бол бүдэгийн ганд тулга дүрийн мөнх баярын хувцсыг өмсөд одоо хажууд нь байж шүү. Тэгээ ийм болчингүй ийм аюултай үйл ажиллагааг одоо хийж байна. Хөрс сөхөн үед бол маш хэмжээний долларыг бүдэгийн алтан туяас авсан байгаа. Тэрүм доллараас авсан байна. Тэгээ ийм одоо аюултай үйл ажиллагааг нийл чигээр байгаа учраас дасан зогсоох хэрэгтэй. Ер нь бол монголчууд Сүхбаатарын талбай дээр часал цуглаан хийх бүрэн эрхтэй. Харин үүнийг дасан зогсоохын тулд тийм уус ашиглаж байгаа гэдэг ойлгох хэрэгтэй. Ер нь часал хийж байгаа гээгүнд тараад өвчтдэг. Тэр нь болохоор хийм уус байгаа гэдэг ойлгох хэрэгтэй.